Хан Баттогтохтой төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе гэж гэргий ариун зя. Байна уу? Байна уу? Байна, байна, байна. За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан амарчиж байна уу? Ахоо. За, Баттогтох мөн үү? Хүн байна. За, Баттогтохтой өнөөдрийн өлзий өрөөлт өдөр шинэ сарын эхний дэлгэр өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр өдөр хорвоод ирсэн хосгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд минь? Хаамаглаж байгаа хүн одоо их нэрийг юм болов уу гэж бодож байна. За, тэгэлгүй яах вэ? Хайртай ханда төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Хайртай шүү бид гурваас нь хослон жаргах хувь тамилангаар хонгор чамтаган би үжирсэн хоёр биендэн илжилтэн дассаар хос ваган шиг амьдралыг уралсан төвөртэшгүй чаг нурундан үүрсэн дүшиг тулгуурласан хань минь нэгэн биений минь нөгөө тал нэгэн насны минь үнэн ч хань чамдаа дэндүү ихээр хайртай шүү. Ханыгаан уурдуулж гомдоож байсан бол уучлал шүү. Чамдаа маш ихээр хайртай. Чи минь гэр бүлийнхэн бахархал энэ хорвоогийн хамгийн сайхан хань, хамгийн сайн аав юм шүү. Төрсөн өдрийн баярын мэнд гэж хүндэтгсэн гэргий ариун зайгаас нь мөн хиймэрлэг тэнгэрлэг аавдаа төрсөн өдрийн баярын мэнд хайртай шүү ааваа гэж таны үргэлжлэл хангар сайхан хүү төвшин баяр тэгшвэр нараас нь аавдаа төрсөн өдрийн мэнд хайртай шүү гэсэн хүндэтгэл бэлгийг зориулсан байна. Аа, баярлалаа. За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа. Тэгэхээр та минь гэргийтэй гэгээлэг хөөрхөн үргэлжлэл үрстэй зориулж хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчөд сонсъё. Би ч гэсэн та уралдаа хайртай шүү. Маш их баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд танд минь зориулж нэгэн сайхан дууг миний ханд зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Та минь харин утсаас халгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За. За, тэгээд энэ ертөнцийн гайхамшиг болсон эрхмийн дэд тэнгэрлэг жавхаа энэ л хорвоогийн хамгийн сайн сайхан эрхэн чи минь юм шүү. Гэр тэмэн нөмөр, гар тэмэн дүшиг, нэрэн тэмэн чимэг, нэгэн биенд минь хань болж яваа. Насан туршид намайган эвэг наран адил хань минь нартыг хамтдаа туулах нэгэн насны хайртай хань чамдаа. Хангар бахархал чамдаа хайртай гэр бүлээс нь төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Энэ ертөнцид байж болох хамгийн тэнгэрлэг бахархал жавхаа эрхэн бол чи минь юм шүү. Бахархал минь. Намрын нартай уралдан наддан чимэн нар болон ирсэн. Нандин сэтгэлд жигүүр ургуулж насны хайр минь зүрхэнд дэлбэлсэн. Амины хайр, амины хайр, алга зүрхний минь мөнхийн гэгээ. Амины хайр, амины хайр, амин заяаны минь үрдийн хишгээ. Орчлон дэлхийг ойруулан хонгор минь наддан айлгуу болон ирсэн. Хосын жаргалд цэнгэл нэмэн хорвоод үргэж чи минь ирсэн. Амины хайр, амины хайр, алга зүрхний минь мөнхийн гэгээ. Амины хайр, амины хайр, амин заяаны минь үрдийн хишгээ. Өгөлшгүй хайрын өн мөнхийн эзэн минь. Өөцхөн жаахан өрсийнхэн үүр тулах багна минь. Эрентэй барамтай амьдралыг түүрдэлгүй давах хүч минь. Эргэх хорвоогийн хөрдөнд чаргаж нийлсэн заяа минь. Нууж унагсан нулимсыг минь асуулгүй мэдэх сэтгэл минь. Нууцхан үнгийн хилтерхийгч хамтдаа хуваалцах зүрх минь. Анд өндөө жирлэг дэгшилж бөглөсөн тавилан минь алгхан дэлхийн бөөрөнд хайраар гагнагдсан хань минь нар дулсан гэрт үзэмжийн гайхуулах цэцэг шиг нандин хайр чин элчинд өнөд дэлгэрч явнаа би. Дүшиг минь, тулгуур минь чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү. Бид гурваас нь хан цэнгэр урчлангийн хамгийн дээд бахаргал хангар эрхэн намайг төрсөн нар минь чамдаа баярлалаа. Алдааног минь айдсан, амраг минь алдаан, хайр болон ирсэн. Амьдралын зам түшиг болж хань минь чи минь надтай ирсэн. Амины хайр, амины хайр, алга зүрхний минь мөнхийн гэгээ. Амины хайр, амины хайр, амин заяаны минь үрдийн хишгээ. Амины хайр, амины хайр, алга зүрхний минь мөнхийн гэгээ. Амины хайр, амины хайр, амин заяаны минь үрдийн хишгээ. За сайн сайхан бүхний дээдийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа сансандаа хөр сарвааснаа атгаж яваараа. Сайхан бүхний дээдийг танд болон таны ажил үйлс амьдрал хайртай бүхэнд хүсье. Баяртай. Баярлалаа, баяртай. За, сэдвүүдийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулсан гэгээлэг сайхан гэргий, эрхэм сайхан үрст нь энэ ертөнц хорвоод уужаад хамгийн дэгштэйдгэр дүүрэн дансаг жаргал бүхнийг дээдэн өрөөн хүсье.